төрөөмөр одоо энэ орж ичих юм уу? Би яах вэ? Би чинь яаж вэ? Төрөөмөр. Ой, нэг хүн алдчихсан яа. Ой, нам сосуд юм байна уу мориотой. Чуулаа мо ятаж малгаагаа юу гоо салфетийн дуурлаа би түрүүн өгсөн түрүүн мөрөөсөн чинь чи доромжлаад байна гэсэн чи малгаагаа юу малгаан дээр чи хав хав зүсэтний түрүүнийг амуу цаа на Авсан шүү. Ой, таа.